Сайн байна уу? Хараал хийсэн тул жоохон хүүхэд үзэж болохгүй. Зээ, сайн байна уу? Бүгдээрээ. За хай хай, миний гүнж нараа, өнөөдрийн бичлэгээр та нарт хэрхэн мэрэж Айсланд ба гэр олох заавар хүргэж байна. За тэгээд олон юм хуцалгүй бичлэгтээ оръё. Юун түрүүнд та 3 дугаар далай орсон байх ёстой. Мөн та Dove King алсан байх ёстой. 2 дугаарт Red Ender алсан байх ёстой. Хэрвээ та энэ нөхцөлүүдийг хангасан бол гэр болоод цаашдаа V4 авах нөхцөлийг бүрдүүлсэн байна. За тэгээд Mirage Island-аа хайцгаая. Castle Sea дээр байдаг энэ хөшөөн дээр ирж даалгавраа авах ёстой. Энийг хийж байсан бол дагаж хийх шаардлагагүй. Та хөшөөний даалгавраа авчхаад Great Tree руу яваад дээр нь гараад орох хэрэгтэй. Ингээд таны даалгавар биелсэн. Буцаж очиод хөшөөнөөс даалгавар авахад ингэж харагдана. Хэрэв ийм болсон бол та зөв хийсэн гэсэн үг. Ингээд та сарыг гэрэлтүүлж чадна гэсэн үг. За ойлгохгүй бол удахгүй хараад ойлгоно. Та мэрэж хайх гэж байгаа бол шинэ серверт орох болгондоо хөшөөтэй яриарай. Бас дахиад анхааруулъя, Dog King алаагүй бол огт болохгүй, сар ч гэрэлтэхгүй шүү. За тэгээд тэнэгтээд Dog King боссоос унадаг мирророо аваагүй байж тэнэгтээд гэр хайгаад байв. Удахгүй Dog King төрүүлэх бичлэг хийнэ. За шал өөр юм яриад явчихлаа, бандаггүй. Юу ярьж байлаа? Аа тийм. Хөшөөнөөсөө даалгавраа авчхаад завиндаа сууна. Хоёр тийшээ хөдлөхгүйгээр шууд чигээрээ явна. Энэ хавьд ирчхээд афклаад хүлээнэ. Хэрвээ Sea Beast эдэр гарч ирвэл шууд зугтаа. Хойшоо болоод алга болгоод буцаад байрандаа зогс. Тэгэхгүй бол гөлөгнүүдтэй ноцолдоод байвал завь чинь эвдэрнэ. За одоо тэгээд тэвч, итэг, хүлээ. Бараг 30 минут хүлээсний эцэст гарч ирэв. Одоо эндээсээ холдоод яваад өгч болохгүй шүү. За тэгээд гаднаас нь харж байгаад хамгийн өндөр гэсэн газрыг хараад баримжаагаараа очиод зогсоорой. За одоо шөнө болохыг хүлээцгээе. Йоо, бүр аймар удаан хүлээлээ. Одоо гялс сарыг гэрэлтүүлээд гэрээ олъё. Гэснээс гэр олоход бүтэн сар огт хамаа байхгүй шүү. Бас та гэр олохдоо хурдан гүйдэг айтем өмсөөрэй. Миний зүгээс энэ айтемыг санал болгож байна. Хурдан хайхад мэдээж нөлөөтэй. За шөнө болчихлоо, ашгүй дээ, ашгүй дээ, ашгүй дээ. Гэсэн чинь энэ ак дээр V3 ороогүй байна. Яа, бандагвэ. Гэхдээ зүгээр. Е, е. Бууж өвөлгүүгээр дахиад оллоо. Одоо миний хэлснээр өндөр газраа зогсъё. За энэ удаа яг авах болно. Шөнө хүртэл хүлээхээс. Шөнө болсон, одоо та сар руу хараад рээсээ дараад 10 секунд харж зогс. Өө пицца. Йоо, бандаг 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 дахиад хайхаас. Мэрэж хугацаатай байдаг шүү манайхан, яг өглөө болвол чамд гэр олох хугацаа бага байна гэсэн үг. За, тэгээд шууд дахиж олсноосоо харуулъя. Одоо шөнийг л хүлээнэ. Гайгүй орой болж байхад төрчлөө. Энэ хажууд зогсоод байгаа бандгыг би лав мэдэхгүй. За, энэ ч яах вэ? Өөрийгөө л хичээе. За, сар гараад ирсэн. Одоо камер руугаа орж байгаад рээсээ дараад харж зогс, сар гэрэлтэх хүртэл. За, хараал идсэн сар нь болчихлоо. Одоо гэрээ олоод зайлъя. Нэг авцсан байхад дахиж авах хэрэггүй. Хараал ид гэж. Өндөр үсрээд хальт харчих. Дээр байж юуны магад. Тэгээд булан тохойг сайн шалга, сандарч болохгүй, тайван хайгаарай. Тэр гэр их сайн гэрэлтэх болно. За, дахиад далдагнаж байгаад алдчихвал уйлах юм болно. Шууд авъя, хаха. Энэ хүртэл үзсэн чамд баярлалаа. Зөндөө олон бичлэг ойлгомжтойгоор хийх болно. За, сабаа дарна шүү. Дугаар.